За өнөөдөр би та бүхэнд маш том мөнгө олох боломж байдаг. Маш том ерөнхийдөө бол нууцыг задлана. Зарим хүмүүс гэрээхээ 5 дахь орчин нөхцлөөс интернетээр ажиллая гэд сарын 35 сая төгрөг авдаггүй гэвэл үнэн. За өнөөдөр би та бүхэнд тэдгэр хүмүүс яаж өндөр цалин авдгийг тэр тухай чиг баримжааг гаргаж өгнө. Тэгэхээр та нар ерөнхийдөө бол миний гаргасан чиг рүү судалгаагаа хийгээд явна гэсэн үг. Би өөрийгөө товчхон танилцуулъя. За ерөнхийдөө бол би интернетээр мөнгө олдог фрилансер хүн байгаа. Тэгээд би хэд хэдэн аргаар мөнгө олдог, хэд хэдэн одоо YouTube сувгтай. За монголчуудын мэддэг YouTube сувг маань бол Дүрдэл ТV. Одоогийн байдлаар 13900 subscribeтэй явж байна. Тэгээд энэ YouTube сувг дээр бол Монгол улсаас мөнгө ол гарах замуудыг судлаад бичлэг контент болгож хүргэдэг. Яагаад Монгол улсаас мөнгө олох арга замууд вэ гэхээр эдгээр бүх бичлэгнүүд дээр яг Монгол улсынхаа банкны дансрын олсон мөнгөө татах боломжтой арга замуудын талаар бичлэг гэдэг учраас Монгол улсаас мөнгө ол гарах замууд гэхгүй. Тэгээд та бүхэн Монгол улсаас мөнгө ол гарах замуудыг хайж байгаа бол интернетээр мөнгө олох хүсэх юм бол миний YouTube цугийг subscribe хийгээд bell icon дээр нь аал гээд дараад өгөөрэй. Ингэснээр та бүхэнд ирэхэд бол миний ирээдүйд хийх бүх бичлэгнүүд санамж буюу notification хэлбэрээр хүрнэ. За энэ харагч байгаа зүйл бол миний тоглох дуртай байсан тоглоом. Энэ тоглоом дээр хүмүүс динозавруудын ирэн үед төсөөлдөг зорилготой. Тэгээд төсөөлдөхийн тулд ном сум хийн, ан хийн. Тэгээд хоол идэн, усуун, байшин барина. Тэгээд махчин динозавруудаас өөрсдөө хамгаалахын тулд өөр динозавруудыг бас өөрийнхөө тэжээвэр намтан болгоно. Энэ бол айгүй гоё тоглоом. Тэгэхдээ энэ тоглоом бол миний мэддгээр хамгийн өршөөлгүй харгас тоглоом. Яагаад вэ гэхээр одоо шинэ байшин барихын тулд айгүй их материалуудыг цуглуулна. Тэгээд янз бүрийн зүйл хийхин тулд маш их материал цуглуулна. Материал цуглуулахын тулд айгүй их цаг уурна. За тэгээд цагаа үрээд амар их цагаа зарцуулаад амар гоё юм бариад тэгсэн чинь нэг өдөр өөр нэг тоглогч чиний барьсан бүх мэж байхгүй болгоод чамайг алаад бүх мэж ингээд дээрэндээ явчих бүрэн боломжтой. Тэгэхээр нь бол тоглоом дотор зөвшөөрөгдсөн байдаг. За ийм учраас ерөнхийдөө бол энэ бол хамгийн харгас тоглоом. За тэгээд энэ тоглоом дээр ягаад би тоглох дуртай байсан одоо дургүй болчихсон бэ гэхээр энэ тоглоомны хоёр дахь хөлбөр нь гарсан. Тэгээд хоёр дахь хөлбөрийг нь ерөнхийдөө тоглож үзсэн. Гацаад болохгүй байсан миний компьютер дээр. Ерөнхийдөө энэ тоглоомны хоёр дахь хөлбөр нь бол айгүй өндөр хүчин чадлын компьютер шаардах юм байлаа. За тэгээ хоёр дахь хөлбөр нь гарсан чинь нэг дахь хөлбөрөө хөгжүүлэхэ болоод нэг дахь хөлбөр дээр нь ерөнхийдөө бол тоглоод хийх зүйл бол байхгүй болсон. Тийм учраас ерөнхийдөө энэ тоглоомыг тоглох боломжгүй болоод тэгэнгүүт нь яаж байгаа юм бэ гэхээр би ерөнхийдөө энэ тоглоомтой адилхан тоглоомыг өөрөө Unreal Engine дээр яг одоо хийгээд сууж байна. За би танаас өөрийнхөө хийсэн тоглоомыг зүгээр халтгаа харуулъя. За Unreal Engine дээр бол сүүлийн том тоглоомууд хийгдэж байгаа. Unreal Engine дээр нөгөө та бүхний мэддэг ихэнх чи мэддэг том тоглоомууд гэх юм бол жишээ нь Cyberpunk 2077 тэрнээс гадна Little Nightmares 3, Little Nightmares 2 энэ том тоглоомууд бүгдээрээ Unreal Engine яг миний энэ тоглоомыг сууж байгаа энэ програм дээр хийгдсэн байгаа. За одоо би танарт өөрийнхөө хийсэн тоглоомыг харуулъя. Одоогийн байдлаар би ердөөсөө тоглоомынхаа хүнийг хийсэн байгаа. Тэгээд эхний өдөр нь ерөнхийдөө энэ хүнийг хийж дуусгаад дараа нь энэ хүндээ би хөдөлгөөн оруулсан. Одоогийн байдлаар энэ хүн бол суугаад явж чадна, хэтээр явж чадна. Тэрнээс гадна үсэрч чадна, гүйж чадна. За тэгээд энийг бол би 2 өдрийн дотор хийсэн. За 3 дахь өдөр нь болохоор энэ тоглоомынхаа хүний цүнхийг нээсэн байгаа. Одоо жишээ нь би I үсгээ дараад I үсгээ ингээд дарах юм бол миний цүнх гараад ирнэ. T үсгээ дараа нь I-гаа дарах юм бол миний цүнх нөхдөр мод ороод ирж байгаа та бүхарч. Тэгээ 3 дахь 4 дахь өдөрт нь би яг юу хийсэн бэ гэхээр энэ модыг inventory дотор ингэж зөөж болдог болгосон байгаа. За энэ бүх зүйлүүдийг хийхин тулд энэ тоглоомны ард талд би юу хийсэн тэр талаараа одоо харуулъя.
За ерөнхийдөө бол энэ чинь одоо миний тоглооны файлууд нь харагдаж байна. Unreal Engine дээр тоглоомыг хэнийг том давуу тал нь та нар ямар ч тийм код бич мэдлэггүй байж болно. Unreal Engine бол өөрийн гэсэн тийм тоглоом их өвөрмөц арга барилтай. Тэрэн дээр бол ямар ч кодны мэдлэг шаардахгүй. За би танарт юу яриад байгааг одоо харуулъя. За одоо шинэ BP first person character гэдэг энэ одоо миний тоглооны хүнийх нь файл нь харагдаж байна. За энэ хүний файл дотор ердөөсөө л нэг иймэрхүү юмнууд байгаа. Ердөөсөө энэ хүний хийхин тулд ердөөсөө энэ blueprint-уудыг би үүсгэсэн байгаа. Энэ blueprint-ууд нь бол одоо сурахад бол код бичгээс бол хамаагүй амархан. Ер нь бол юу ч мэдэхгүй хүн нэг 2 сарын дотор энэ бүхнийг бүрэн дүүрэн сорчих боломжтой. За одоо шинэ би ивент гаргасан байна. Тэгээд ивент дээрээ ивентээсээ шууд нөгөө reset item slot item нэг айтмыг цүнхэн дотор байгаа нэг нүднээс нөгөө нүд рүү зөөсний дараагаар хуучин байсан нүд нь хоосон болно. Энэ зүйлийг бол энд хийсэн байна. За ингээд ерөөхдөө бол энэ тоглоом 3 өдрийн дотор ямар шухан акцтэй явж байгаа бол та бүхэн харж байна. За тэгэхээр энэ бүх зүйлүүдийг хийхин тулд би онлайнаар сургалт худалдаж авсан байгаа. Энэ сургалт бол ердөөсөө нэг $70,000 үнэтэй. За тэгэхээр энэ сургалтын дээр ерөөхдөө бол надад энэ ARK гэдэг тоглоомыг яаж 100% бүрэн дүрэн хийх тухай заах болно. Одоогийн байдлаар сургалтаа эхлүүлээд би 36 дугаар хичээл дээр явж байгаа юм байна. Энэ сургалт бол нийтдээ 272 видео хичээлээс бүрдэнэ. За тэгээ одоогийн байдлаар ерөнхийдөө бол 35 видео хичээлийг нь үзсэн явж байгаа юм. За тэгээ энэ сургалтууд айгүй ойлгомжтой, айгүй гоё сургалт. Ерөнхийдөө chapter 1 дээр нь болохоор яаж тоглооныхоо хүнийг хийх, тэгээд хүндээ хөдөлгөөн оруулахыг бол заасан. Chapter 2 дээр нь болохоор хэрхэн энэ тоглоомны inventory буюу одоо хүнийхээ цүнхийг хийх үү, яаж тэр inventory руу одоо айтмуудаа зөөх үү, тиймэрхүү юмнууд бол 2 дээр нь заасан байгаа. За тэгээ 3 дугаарт нь болохоор нөгөө hotbar нөгөө та нар дотоодыг тоглох үед чинь нөгөө hotbar гэдэг юм байдаг шүү дээ. Скиллүүдээ эргэлдэг. Тэрийг чи ерөөхдөө яаж хийх тухай 3 дугаар бүлэг дээр нь заасан байгаа. За ингээд явсаар байгаад 200 дугаар бүлгээс нь эхлээд яаж тоглоомынхоо ертөнцийг хийх тухай заах болно. Тэгээд AI system chapter 16 дээр нь хэрхэн AI system хийх тухай заана. Тэгээд цаашлуулах юм бол одоо хэрхэн энэ тоглоомыг онлайн тоглоом болохгүй, хэрхэн энэ тоглоомыг Steam дээр зарж мөнгө олох уу, хэрхэн энэ тоглоомыг яг ARK-тай адилхан хэдэн зуун хүмүүс хоорондоо холбогдоод тоглодог тийм том сервертэй болохгүй гэдэг. Ерөнхийдөө бол тэгээс эхлүүлээд энэ тоглоомоор мөнгө олох хүртэл бүх зүйлүүдийг энэ сургалтын дотор заасан байна. Тэгэд үнэ нь ердөөсөө $70,000. Тэгэхээр та нар ердөөсөө $70,000 нэг ийм маш чанартай нэг ийм гоё сургалт худалдаж аваад энэ сургалтаа нэг 2 сарын дотор дуусгаад тэгээд ерөөхдөө бол та нар тоглоом их мэдлэгтэй болчих واخхой. Тэгснийхээ дараагаар яах юм бэ гэхээр онлайн ажлын зар тавьдаг тийм сайтууд руу орох хэрэгтэй. Одоо хар мянгаар байгаа тиймэрхүү сайтууд бол сарын тоглоом хөгжүүлдэг хүмүүсийг бол $5,000 салингаар авч байна. Сарын тоглоом хөгжүүлдэг хүмүүсийг бол $10,000 салингаар авч байна. Ямар газрууд тэгж ажиллаа болоод юм бэ гэхээр нөгөө тоглоом мэддэг студиуд. Тэгэхээр та нараа ердөөсөө нэг юм сургалт худалдаж аваад 2 сарын дотор тоглоом их тухай бүх юмаа сурч аваад тэгэнгүүтээ 3 дахь сараас ажиллаа яагаад 4 дахь сараас ажилд ороод 5 дахь сар дээрээ $5,000 цалин авах гэж бодоод үз. Энэ бол боломжтой. 100% боломжтой. Та нар ремоут байдлаар ажилд орно. Юу гэсэн үг вэ гэхээр гэрээхэд хавтартай очих нөхцлөөс интернетээр ажиллана гэсэн үг. Ремоут байдлаар ажилд авах газар чиний их сургуулийн диплом хамаахгүй.
ямар улсын иргэншилтэй ч юм бас хамаа байхгүй. Ердөөс ганцхан зүйлийг л харддаг. Тэр нь болохоор чиний юу хийж чаддгийг чи харна. Юу хийж чаддгаа батлахын тулд навтай адилхан тоглоом хөгжүүлээд тэр тухай бичлэг болгож болно. Эсвэл Facebook пэйж дээр хийсэн тоглоомнуудынхаа линкийг тавьж болно. Ингээд нэгдүгээр үзүүлэх харуулах юмтай болоод тэнгуүтэй шууд ажлын анкеттайгаа нөгөө үзүүлж харуулах юмнуудаа хавсаргаад явуулнаа гэсэн. Ийм амархан. Ингээд та нар ердөөсөө ажилд орчих боломжтой байхгүй. Аль хэдийн нэрээ би нэг тоглоомыг бол хийгээд дуусгасан байгаа. Аль хэдийн нэг тоглоом бол хийгээд дуусгасан байгаа. Та нар дүрдэлцэг.com миний вебсайт руу орох юм бол энэ ч нэг лууны зурагтай коноп харагдана. За энэ дээр дарах юм бол та нар миний хамгийн анхны хэлсэн бүрэн хэмжээний тоглоомыг тоглож болно. Энэ бол ерөнхийдөө бол биеийн эсэргүүцлийн эдис вирусуудтай ингээд байлдана. Нийтдээ 100 үетэй вируснууд ингээд алах тусам ерөнхийдөө скил поинтууд авна. За тэгээд цуглуулсан скил поинтуудаараа та нарын чинээс гоё скилнүүд сонгож болно. Одоо жишээ нь би энэ мультишотыг ингээд 3-аар авах юм бол олон сумаар боддгуулчин 5 дахь үе болгон дээр ерөнхийдөө нэг босс гарч ирнэ. За энэ зүйлийг бол би ChatGPT-гээр хийсэн байгаа. Ер нь бол баг 50% нь ChatGPT-гээр 50% нь өөрөө хийсэн. Тэгэхээр та нар ChatGPT-г ашиглаад ердөөсөө 24 цагийн дотор ийм тоглоом их боломжтой. Тэгээд энэ тоглоомыг ерөөхдөө бол одоо би Steam дээр зарсан ч болно. Гэхдээ энэ тоглоомыг цаашдаа би өөр улам хөгжүүлнэ гэж бодож байгаа. Энэ тоглоомыг ердөөсөө 24 цагийн дотор хийсэн. 24 цагийн дотор. Тэгэхээр тоглоом хөгжүүлнэ гэдэг бол тийм хэцүү зүйл биш. Юу ч мэдэхгүй хүн тэгээс эхлүүлээд онлайн сургалт аваад сурч болно. Тоглоом хөгжүүлэх тухай бүх юм мэддэг болохын тулд ердөөсөө 2 сар л орно. Тэгээд тоглоом хөгжүүлдэг хүмүүсийг 5,000 Америк долларын салингаар авч байна. Энэ бол маш чухал фактууд. Та нар энэ фактуудыг өөрсдөө бас онлайнаар судлаад үзэх хэрэгтэй. За тэгээд одоогийн байдлаар миний зам бол айгүй урт байна. Одоо 272 бүдэг хичээлийг үзэж дууссаны дараагаар энэ тоглоом бол хийгдэж дуусна. Одоо ердөөсөө л 36 дээр явж байна. Тэгэхээр ерөнхийдөө би төлөвлөгөө гаргасан мэдээж өдөрт 5 бүдэг хичээлийг үзээд явъя гэсэн төлөвлөгөө гаргасан байгаа. Хамгийн ихний байдлаар би бүр өдөрт 10 бүдэг хичээл үзье гэсэн бодолтой байсан. Тэгээд даанч өдрийн 10 бүдэг хичээл барахгүй мэлээ. Нэг бүдэг хичээлийг үзэж дуустал ерөөхдөө бол нэг 2 цаг орчим болж байгаа юм чи. Бараг нэгээс 2 цаг орчим болж байгаа юм чи. 5 цагийн хичээл гэдэг чинь 10 за нэг 6-аас 10 цаг орчим болчихж байгаа. 5 бүдэг хичээлийг үзэхэд 6-аас 10 цаг орчим болчихж байгаа. Тэгээд хамгийн гоё нь миний мэрэгчлийн ганц гоё юм нь над ердөөс тийм тушаал өгөх юм бол байхгүй. Би өөртөө хийсэн болж байгаа. Тэгэхээр өдөрт хэдэн цагаар ажиллахын, ямар өдөр би ажил хийх юм, ямар өдөр би амарх юм, тэр бүх шийдвэрүүд би өөрөө гаргана. За энэ иймэрхүү байдлаар баг 10-аас олон жил амьдэрсэн байна. За одоо тэгвэл миний дараагийн үзэгчтэй хичээл рүү оръё. Та нар зүгээр энэ онлайн хичээлийг ямар юм байдгийг загсахаас нь харуулъя. За одоо тэгвэл 36 дугаар хичээлийг сонирхъя. It will spawn in this blueprint class. We'll attach it to our player's hand. That is just a reference to that blueprint class. Then armor type, since... За миний үзэх хичээл бол одоо 37 дугаар хичээл. За одоо би та нар зүгээр энэ хичээлийг дагаж хийгээд үзүүлье. Navigate to your project folder. We want to go to our man, animations, and in here we want to right click and create a new folder. За man animation гэдэг фолдер дотор ерөнхийдөө шинэ фолдер үүсгэх гэж байна. За энэ миний man гэсэн фолдер маань харагдаж байна. Animation гэсэн фолдер энэ байна. За энэ дотор шинэ фолдер үүсгэнэ гэж байна. За энэ би hatchet гэсэн фолдерыг үүсгэх юм байна. New folder hatchet.
hatchet, double click and open that up. And in here, we're going to right click and create a new folder and name this to aim offset. AO for aim offset. За энэ дотор болохоор AO гэсэн фолдерыг би үүсгэх юм байна. New folder. Тэгээд энийг AO гэж нэрлэх юм байна. За double click and open that up. Then we want to select all the following animations and drag. За тэгээд энэ фолдер руу ороод тэгснээр дараагаар энэ доотлолт байгаа юмнуудыг татж аваа гэж юм. За бид эднэрийг extract хийн. Хаашаа extract хийх юм бэ гэхээр өөрийнхөө иргэд бол тоглоомынхоо файл руу extract-лна. HR чинь. За select folder extract. За тэгснийхээ дараагаар extract хийсэн фолдернуудаа нөгөө тоглоомынхоо файл руу оруулна. Тэгэхин тулд энэ сонхоо жижигсэглээ. За тэнгууд нөгөө тоглоомынхоо татж авсан файлуудаа олох хэрэгтэй. Энэ дотор байгаа. За ингээд энэ чи animations хажууд animations гэдэг энэ байна. Одоо төлөө энэ дөрвөн файлыг ийшээ оруулна. Өрдөөсөө ингээд сонгоод ширээл болоо. Тэгээд одоо яах ёстой вэ гэхээр scheme name subfolder энийг юм их хэрэгтэй заавал scheme name subfolder asset name яах ёстой вэ гэхээр skeletal mesh сонгоно. Энэчнээс хэдүүлээ skeletal mesh сонгоно. За skeletal mesh сонгосныхоо дараагаар import дээр дарна. За ингээд ирэхэд энэ үйл хөдлөлүүд буюу энэ хүний анимашнууд бол ингээд ороод ирж байгаа. Миний тоглоомны файл руу. За одоо хичээлээ үргэлжлүүлье. Drag and drop it into this folder. It's going to pop open with the FBX import options. We want to hit the drop down and select our UE4 mannequin skeleton. За энэ хэсгийг нь хийлсэн учраас алгасчихъя. All the way down and up our actual aim offset. So essentially what we have is this hatchet center. So this is sort of like the idle holding of the hatchet. За энэ бол одоо хачаатай бариад зүгээр юу ч хийхгүй зогсож байгаа анимашн. Энийг болохоор idle гэж хэлдэг. Энэ бол хачаатай ингээд гартаа бариад юу ч хийхгүй зогсож байгаа анимашн. In their hand. And then we have these other different poses where it's hatchet down. За энэ бол хачаатаараа чулуу зогсож байгаа анимашн. Одоо танд харуулъя. Энэ нь болохоор хачаатаараа нөгөө зэ түгээрээ чулуу ингээд доошоо ингээд зогсож байгаа анимашн. So looking all the way down and hatchet up where the character is looking. Харин энэ нь болохоор ерөөдөө бол хачаатаа дээшээ ингээд өргөж байгаа анимашн юм байна. Энэ нь болохоор хачаатаа дээшээ өргөж байгаа. Энэ нь болохоор хачаатаа зүгээр гартаа бариад юу хийхгүй зогсож байгаа. Энэ нь болохоор нөгөө зэ түгээрээ чулуу ботолж байгаа. Ингээд ерөөдөө бол энэ анимашн дагуу ингээд татчихж байгаа. All the way up. And we're going to be using these three animations to create an aim offset. And essentially the aim offset allows the player to move the character's body, and it will animate the character's body based on where the character or the player is looking. Essentially, if the player is looking down, it will move the character's body tilted so that they're facing down. And if the player moves their mouse up, look up, it will tilt the character's body, look up. So we're essentially using these various animations to create that aim offset. So to create an aim offset, you right click, and under the animation, you want to add a new aim offset. And it's going to За саяхан би харж амжсаггүй. Дахиад хэлүүлээрэй. create that aim offset. So to create an aim offset, you right click, and under the animation, you want to add a new. За аним offset үүсгэх хэрэгтэй байна. Тэгэхэд бол баруун маусаа дараад animation гэдэг рүү ороод anim offset дээр дарах юм байна. Энд skeletal mesh сонгоно. За Aim offset. And it's going to ask us to pick a skeleton. So we're going to select the UE4 mannequin skeleton, the same skeleton that we're using. We'll go ahead and rename this to aim offset _ hatchet.
За энийг хэдүүлээ AO тэгээд доогуур зураас хачаад гэж хэлэх юм байна. AO доогуур зураас хачаад. And double click and open this up. Now before we get too far ahead of ourselves, we need to set up the 3 animations, the hatchet center, down, and up. So you'll notice that we've had this hatchet idle static. So this is just a static pose. You see it's a 1 frame, 0 to 1. And it's just a solid frame pose of our idle hatchet animation. So I've created one of these animations. You'll basically need all of these 4 different types of animations if you're going to be creating an aim offset. So if you want to create more aim offsets for other different types of items, just follow the same method that we're using for this particular animation. So now that we have this idle static, we want to go into all 3 of these animations, the hatchet center. So let's start off with that one. And we have to set a couple of different settings inside of here. So you want to scroll down until you see this additive settings. We want to change this from no additive, we want to change this to mesh space. За хачаад центр руу орох юм байна. За хачаад центр гэдэг нь энэ чи энэ байна. За энэ рүү ороод юуг нь өөрчлөх хэрэгтэй вэ гэхээр additive settings дотор нь энийг mesh space болгох юм байна. За additive settings нь харагч байна. Энийг хэдүүлээ. Заавал mesh space болгоод нэгэ хадгалах хэрэгтэй. Нэг юм хийгээл хадгалах хэрэгтэй шууд. Яагаад гэвэл тоглоом гэдэг юм чинь баг хэвдрэл гардаг. Then we want to change the base post type. We want to change this to selected animation scale. Тэгээд энийг хэдүүлээ selected animation scale болгох юм байна. За тэгээд дараа нь яах вэ харъя. Now it will allow us to select a base animation. For a base animation, we want to search for static, or hatchet, idle, static. За base animation болохоор хэдүүлээ hatchet static бодох юм байна. Hatchet idle static энийг сонгож өгөх юм байна. That's that single frame pose. We're going to set it like so. Now we want to do the same exact settings in all of these other animations. The hatchet down and the hatchet up. So open up the hatchet down. За яг энэ зүйлийг ирэхэд бол бусад анимашнууд дээр яг адилхан хийх хэрэгтэй маань. Одоо л энийг хадгалчихъя. За тэгээ бусад анимашн руу орно. Ажид даун руу ороод тэгэнгүүтээ энэ чэнэс additive settings руу ороод энийг болохоор mesh space болгоод за энийг animation scale болгоод энэ чэнэс нөгөөс за энэ дээр яах юм төлөө харъя. In here, we're going to do the same exact settings. We're going to change the additive settings under the additive animation type. We're going to change this to mesh space. Then we're going to change this to selected animation scale. We'll, under the drop down, search for our hatchet, idle, static. Анча hatchet idle static гэсэн юм. Анча төлөө hatchet idle static оруулаад за тэгээ энийг хадгалчихъя. За тэгстэйгээр дараагаар яах нь харъя. Save that. Close out of that, and then open up our hatchet up and save. Hatchet up дээр ч гэсэн яг адилхан юм хийх юм байна. За тэгэхээр энэ hatchet up руу орлоо. За additive settings-ийг нь mesh space тэгээд энийг нь болохоор animation scale за энэ ч болохоор hatchet static оруулна. Hatchet static idle static за энийг save хийчихье. Scroll down to the additive settings, changes to mesh space, changes to selected animation scale, and search for the hatchet idle static, and save it. So now we've set up the 3 animations for our aim offset. So now let's open up our aim offset hatchet, and in here, aim up. За одоо энэ лүг орох юм байна.
За одоо энэ лүг ороод юу их наваарэ? Offsets are very similar to things like blend spaces where you have a vertical and horizontal axis. So you can За see энэ чинь ерөөхдөө бол blend space үүсгэх юм байна. but for us, we're only going to be using really the vertical axis. So for the horizontal axis, we'll expand this, move this to yaw. We'll do negative 90 for the minimum, За horizontal axis. positive 90 for the maximum. And we can hide that and expand the vertical axis. And we'll rename this to hit either or. But for us, we're only going to be using really the vertical axis. So for the horizontal axis, we'll expand this, name this to yaw. We'll do negative 90 for the minimum, and positive 90 for the maximum. За яав хасдаг нь ер нэмдэг нь энийг оруулах юм байна. Horizontal axis дээр нь. За horizontal axis нь энэ ч харагдаж байна. Эхний нүдэн дээр нь хэдүүлээ. Яав гэж орлоо. Энийг нь болохоор хасдаг нь ер. Энийг нь болохоор нэмдэг нь ер гэж оруулах. За нэг юу ч саадгалж байна. За тэнгуүтээ vertical axis руу орно. And we can hide that and expand the vertical axis. And we'll rename this to pitch. And for this again will be a negative 90 minimum and a positive 90 on the maximum. And then За энийг болохоор pitch хасдаг нь ер нэмдэг нь ер гэж оруулах. За энийг болохоор pitch хасдаг нь ер нэмдэг нь ер. За for grid divisions, and that should all be set. одоо удахгүй амар гоё юм бол And save that. анхаарлаа хандуулж In байгаа. the asset browser, I'm going to search for our hatchet. We should have the hatchet center. So let's drag and drop the hatchet center. За одоо бол яах вэ гэхээр энэчнээс hatchet center гэдэг юм аа. Ингээд чирээд shift-ээр дарж чирээд энэ чинь ингээд байна. Ингүүд ингээд хөдөлгөөн нь өөрчлөгдөж байгаа бүх анзаарч байна. За одоо яах нь вэ? Дараа нь яах нь харъя. In the middle. And then Аа, мэдгүй. Тинчээр дунд нь тавих хэрэгтэй. За. we'll shift. Now we'll go ahead and snap it. We'll hold hatchet down, hold shift, and drag and drop it. And we'll go ahead and Одоо болохоор hatchet down гэсэн анимашнаа додолт ингээд тавих юм байна. Харж байна. Хөдөлгөөнд орцсон. Ингээд зэдгээр ингээд хүн чинь юм зөхийн тулд ингээд доошо тонгоодог. Тэр хөдөлгөөн нь бол одоо ингээд үүссэн байна. snap to the grid. So if you hold down control, you can see that we have the center. Down, we need to shift select and drag and drop the hatchet up. And you can see we have the За одоо бол hatchet up-ыг тэр хамгийн дээдлэлт нь тавина. Hatchet up хэмжээний тавьж байна. За тэгмүүд яг жинхэнэ зэдгээр юмцгч байгаа анимашн ингээд бүрдчихэж байгаа. Хүчи юмар зэдгээр чадвар ботлогын тулд эхлээд зэдгээр дээшээ өргөөд тэнгуүтээ хамаг хүчээрээ доош руу ингээд зөгтөг. Харж байна guys. Ингээд зэдгээр юмцгч байгаа анимашн баг үсчихэж байгаа зү. За одоо дараа нэг яах нь юу гэх нь вэ харъя. hatchet center, up, and down. So you can see that the aim offset allows you to blend between essentially two or more animations where the character can look up or look down, and the player will be able to drive the character's movement based on some calculations that we'll do later on. So essentially, this is all that an aim offset allows you to do. It allows you to control sort of like the rotation of the character's body. Now we can save that and close out of there. Now let's go ahead. За одоо бол яах ёстой вэ гэхээр энийгээ сайхан save хийгээд тэгээд энэ чинээс гарах ёстой. Ahead and add this aim offset to our animation blueprint. So if we go to our animations folder, we want to find our animation blueprint survival character. За одоо нөгөө гол анимашныхаа файл руу орох юм байна. Анимашн гэж яагаад анимашн гэж яагаад энэ бол миний одоо гол анимашны файл. Энэ файл дотор одоо хүний гүйдэг, судаг, хэвдэг хөдөлгөөн байгаа. Тэгэхээр одоо бол ийшээ орох юм. And double click and open this up. And head over to our idle walk run state. So if we exit all the way out to our anim graph, we can go
За одоо хэдүүлээ яах хэрэгтэй вэ гэхээр anime graph руу орох юм байна. Go into our state machine and За тэгээд state machine руу орно. Энд ч бол одоо бүх хөдөлгөөнүүд нь багтсан байгаа. Нөгөө зүгээр зогсож байгаа хөдөлгөөн, зүгээр зогсож байгаа хөдөлгөөнөөс өсрөх хөдөлгөөн рүү шилжиж байна. Өсрөх хөдөлгөөнөөс банк дор өсрөх хөдөлгөөн, тэгээ өсрөөд дуусах хөдөлгөөн. Ингээд ирэхэд бол энэ ч бүх хөдөлгөөнүүд нь бол багтж байгаа. in our state machine, we want to head over to the idle walk run state. So currently in our idle walk run state, we only have this idle walk run blend space and it's outputting the single pose. Now what we want to do is we want to switch poses based on what item we have equipped. So for example, we're going to use this particular node to do that. So off of this animation pose, we can search За одоо хэдүүлээ яах хэрэгтэй вэ гэхээр idle walk run энэ animation руу орох юм байна. for blend on enum equipable state. За тэгэнгүүтээ then за хэдүүлээ зүгээр now blend poses blend poses. Yeah. Blend poses. Очоод тэгээд цаашаа юу гэсэн бол equipable state. Blend poses equipable state. This That's a good edge. EQ Очорт И доогоорсоос equip юм аа. Then poses. И доогоорсоос equipable state. Энэ. За одоо яах вэ? So if you remember in the previous lecture, we created this equipable state enum. So if we select that, that will add us. За энэ нь болохоор яг дунд нь байх хэрэгтэй байна. Тэгэхээр одоо хэдүүд энийг гоё зэгцтэй тавих хэрэгтэй. Дараа нь тодорхой өгөхгүй тулд This node, the blend poses equipable state. Currently, we see this default pose. So let's compile and save that. за энийг хэдүүлээ compile даад save хийх хэрэгтэй. Right now, it's set to the default pose. So this is our default pose. This is our idle walk run. Let's actually add a comment for this. This is our default. За энийг болохоор комментлох хэрэгтэй юм байна. Комментлохын тулд энийг ингэж сонгож яваад C дээрээ дараад болоо. За тэнгууд энийг хэдүүлээ pose гэж нэрлэх юм байна. Default pose. And then if we right click onto this pin right here, the default pose, you can see we can add a pin for element. We have default, hatchet, rock, bow, and all that stuff. We want to add a pin for hatchet. So when we right click and add that pin, it will add a new pin to this blend poses. And now for this hatchet, we can actually go ahead and plug in our im offset. Now we actually don't want to plug directly our hatchet aim offset into here. We're going to do a little bit of blending for our character pose. So the way that we're going to do that is we're going to blend this idle walk run blend space, the bottom half of the animations with the upper half of our hatchet animation. So we're going to select, copy, and paste this. And then we're going to drag up here and search for a layered blend per bow. За одоо яах хэдүүлээ яах хэрэгтэй вэ гэхээр энийг Ctrl CV гэж хэлээд бол Ctrl CV гэж copy гэж аваад үгүй
За тэгээ копич явангууд энэ ийш ингэж өгөөд энэ коммент яхаа. Тэгчээ. За тэгэнгүүтээ болохоор layered blind per boom гэсэн юм үүсгэх юм байна. Layered blind per boom. За энэ юмыг ингээд шингээд авчээ. Layer blend per bone allows you to blend two poses. In our case, our idle walk run. Then we want to plug in our aim offset. So go over to the asset browser and you want to search for your aim offset hatchet and drag and drop it on the graph. Одоо төлөө нөгөө түрүүн үүсгэсэн AO hatchet гэдэг зүйлээ ийш оруулж ирэх юм байна. Now we can take the aim offset hatchet and plug that in for our blend. За hatchet-ныхаа ямиг энэ лүгөө ингэж холбож өгнө. Pose right there. And we'll also need to plug in some values for our aim offset. Because right now we need to. Та нар яг одоо том тоглоомнуудыг яаж бүтдгийг бол утгаар амьдрал дээр харж байна. Одоо Arx Royal бол Little Nightmares Cyberpunk 2077 тиймэрхүү тоглоомд яаж Unreal Engine дээр бүтдгийг бол яг жинхэнэ утгаар нь нүдээр харж байна. Essentially determine things like the pitch. So the pitch is sort of like the angle of where the player is looking, and then the base pose, which is the base animation. So for the base pose, we want to search for hatchet, and we can use this hatchet center and drag and drop that on the graph. And we're going to select this, and in the details we want to click loop animation. Loop animation. За одоо зөвлөө явах байхаар hatchet center-ийг оруулж ирэх юм байна. Hatchet center-ийг оруулж өгөөд тэгэнгүүт энийг болохоор loop animation гэдэг тэмдэглэлийг хийж өгөх юм байна. За дараа нь яах вэ харъя. Select this hatchet center and click loop animation and plug that in for the base. За тэгэнгүүт энийг болохоор base pose-руу холбож өгөх юм байна. So then for the pitch, this is the only variable that we'll be using for our aim offset. We're going to drag off here and promote this to a variable. And just За pitch болохоор variable болох юм байна. Pitch гэдгийг болохоор ийш оруулаад энийг болохоор variable болгоно. name it pitch. Compile and save. За нэгэд төлөө compile-даад save-лээд compile гэдгийнх нь учир нь болохоор ерөнхийдөө чиний хийсэн өөрчлөлтүүдийг чинь тоглоом руу чи оруулна гэсэн. Save гэдэг нь хийсийг мань хадгална гэсэн. Now we should have both of these set up. Then for our layered blend per bone, I actually need to go ahead and set this up as well. So the way that this works is it will blend two different animation poses based on a particular bone in the character's body. So we're going to select a bone right here so that it will play the lower half walk, run, blend space below the hips, but the upper half of the body will be the hatchet animation. So select this layer blend per bone. Тэгж та нар ерөнхийдөө бол яг тоглоом хийх үйл явцыг бол амьдаар нь харлаа. Хэсэг ч гэсэн бас сонирн байсан байх гэж найдаж байна. За тэгэд өдөр болгон 5 хичээлээр нь ингээд үзэж яваад ерөнхийдөө бол энэ тоглоомыг дуусгана. Тэгээд энэ тоглоом дууссны дараагаар юу болохыг одоо танарт харуулъя. За ямар ч тач энэ 16 минут тэр явж байгаа нэгээс хийжлээд авчээ. За тэгээд доош тулаад энэ тоглоом дууссны дараагаар юу болохыг одоо танарт харуулъя. За энэ тоглоом дууссны дараагаар нэг иймэрхүү болж хөвнө. Ерөнхийдөө танарт нөгөө харуулж байгаагаас арк гэдэг тоглоом бол яг адилхан байгаа та бүхэн харж байгаа. Энэ одоо 70 эрг харагч чинь, үүс харагч чинь, оймод харагч чинь. Тэгээд одоо ерөнхийдөө бол энэ байшин бариад явж байна. Байшингийнхаа суурийг ингээд тавьж байна. Харж байна. Тэгэхээр 279 дугаар хичээлийг үзэж дууссаны дараагаар энэ тоглоом ерөнхийдөө яг ийм болсон байх болно. Ямар болсон байх юм бэ гэхээр яг ийм болсон байх бол
Яг н арк гэдэг тоглоомтой адилхан бол. За тэгэнгүүт нь яах вэ? Ээсэн тоглоомоо Steam дээр тавилаа. Мөнгө. Money ойлгосон. За тэгээд дараачихаа тэгээд компьютер тоглоом хийх тухай иймэрхүү цоврал бичлэгнүүд эхлүүлэхийг хүсэж байгаа хүмүүс байх юм бол бичлэгийн комент хэсгээр сэтгэлдээ үлдээгээрэй. Дараачихаа дугаараар уулзъя. Peace.